За, бидэд ингээд өнөөдөр жоохон бараатай өглөө байна. Гадаа. Жоохон өнөөдөр миний хардаг хүүхдүүд манай миний хүн манай хүүхэд мама идэх гэх. Би бүр өстө нэр олигтой сүүгүй болцсон. Энэ ингээл миний бүр хаасан мама үлгээж уурлаад ах юм. Яах вэ? Яах вэ? Уурлаад ах юм. Бид Коко үзэж. Уг нь би өглөө босоод сайхан гүйе гэж бодсон чинь гадаа бороо ороод гүйлэхгүй юм шиг байна өө. Өнөөдөр тэгээд дасгал масгалаа хийж чадахгүй л юм шиг байна дөө. Одоо ямар ч байсан өчигдөр би охиноо хөл өмгөнд нь аваачаад найзуудтайгаа уулзсан чинь айгүй гоё байсан. Би бүр нөгөө бүр төсөөрчиж найзуудаасаа хүүхэд айлын хүүхдүүд хараад одоо 6 сар болж гин. YouTube гээд одоо 3 сар болж гин. Тэгээд бас хүнд чинь амьдралын зөв баланс байх хэрэгтэй тийм ээ. Тэгээ өчигдөр найзуудтайгаа уулзаад айгүй гоё санагдаад өнөөдөр Клэрийг аваад би Клэртэйгээ болзоонд явангаа найзуудтайгаа мол дээр очиж тоглуулъя гэж ярьсан байгаа. Гадаа яг шөнө байгаа юм шиг харанхуй байна. Одоо уул нь өглөөний 8 цаг болж шít. Миний хүн явж юм идэх үү? <gasps> Тэнгэр дуугарч байна гадаа. Клэр юм идэх үү? Миний хүн үзэж байна. Энэ хоёр маань баг какагаа үзээд ухаанаа алдсан нэр. Гадаа ийм сонин харанхуй. Шөнө болж байгаа юм шиг. Бороо ороод уг нь айгүй гоё ногоорж байгааз гадаа. Энэ манайх ингээд дөнгөж байранд орж байхад энэ өвснүүд нь юм хиймэл ингээд нөгөө нэг яг дороо авчраад дэвсэж байгаа юм шиг ингээд дэвсчихдээ юм билээ. Энэ Америкт юм зүлэгжүүлэлт айгүй сайтай. Тэгэл тэр өөртөө хиймлээр ургуулсан өвснүүдээ авчраал энэ ч нэ ингээл энэ чинь ингээл нэг шороо тоостой газрыг хөрсийг тэгшлээл энэ чинь ингээл овон тавантай амар сонин газар байгаа штэ. Тэрийг бүгдийг цагаан тэгшлэнгүүтээ өвснүүдийг ингээл бөөрөнхийлсөн бөмбөрцсөн юмнуудаа ачиж авчираад тэгээд дэвсчихдээ юм билээ штэ, айгүй гоё. Тэгэл ингээл айгүй хөөрхөн бүгд ингээд зүлэгжилттэй цэвэрхэн. Үндэсний мэдлэг юм уу? Mom, I made a lasagna too. Нэг ингээд удан. I made a lasagna too. And what? Then Grandma have soup for you, honey. And what? I wanna watch. Mom. Ямар ч энд бас бөөн бороо. Гадаа Монгол бороо орж байгаа юм уу одоо тий? Чиний хумс ч өстэй амар гоё шүү дээ. Ургачих юм уу? Би хумсаа ургуулмаар байна миний хумс. Аа. Тийм байна. Стак хөөрхөн байна. Оо тийм миний охин үлээгээрэй. Пү пү үлээж. Яа нэг грантын хоол идэж байгааг нь хараа. Хүүшээ чи нөгөө гоё хувцас ээжээ энэ байхгүй нөгөө гоё хувцас байхгүй. Энэ амар юм билээ шүү дээ. Ёо, дахиад л хэлж хэлэхгүй. Ямар мундаг иддэг юм бэ миний өөрийгөө хоолно гэдэг. Ингээ халбагаар идэхгүй. Бөөгчтэй л Mom, what am I gonna wear? Ингээ юм бэ? Хоёр одоо явлаа гэж миний. Өнөөдөр бид хоёр ингэж Энэ найрлагууд юм байдаг юм юу гэж байдаг юм харахгүй юм шиг. Зүгээр давстай явсан. Клэр бид хоёр тоглоод найзуудтайгаа тоглоод дуусчлаа. Одоо бид хоёр юу яана? Гэртээ харина. Тэ минийхөө. Гадаа гараад ирсэн чинь халуун болчих. Манай Аяагийн цаг агаар яг ингэдэж штэ. Бороо ороод айгүй хүйтэн байж байсан. Одоо гадаа ийм гоё болчих нар гараад. Ямар ч байсан бид нар 2 цаг бараг тоглолцлоо. Одоо гэртээ хариад нөгөө ээж дээр очиж туслахгүй бол ээж маань манай багыг тэгээд хардаг нэг хүүхдээ маань хараад үлдсэн. Тэр хэд маань юу болж гин очиод харъя. Камер хараад аймар хөөрхөн инээгээд байх юм. Миний хардаг хүүхдүүдээс хамгийн сахилгагүй. Өнөөдөр ганцаараа харуулж байгаа. Нөгөө хоёр нь ирээгүй өнөөдөр. Аа энэ хараа. Аймар хөөрхөн энэ би нэг талыг бодоод нэг нь орхичихгүй гэсэн чинь ингэнэ. <laughs> Гөвж. Бодох гэдэг. Тий. За харъя. Өө тэр сормуус мормуусыг булган сормуус хийсэн юм шиг байгаа юм байна шүү. Булган сормуус хийсэн шиг байна. Гэтэл миний охин нөрөө бодсон чинь. Захгүй байна те миний охин. Тийм шүү дээ. Өөр айгүй хөөрхөн болохоор. Тийм ээ? Аа. Урлаггүй болоод явцсан. Хайж байгаа. Аав шиг тэ энэ. Өөрөө хайж байгаа. Энэ манай хүүд ямар ч стил байдаггүй шүү дээ. Угаасаа энэ тий өөрийгөө хувцасласан. Энэ нөгөө нэг вогооны тоглоомны малгай юм гэсэн шүү. Тийм шүү дээ. Тэг чи манай энэ хүүг харалтай үнэн баавартай залуу хажууд нь. Яа дээ миний хүү чи ухаантай залуу, тархиа ашигладаг залуу болно тийм ээ. But where are we going? To Chick-fil-A. <gasps> Are you gonna eat Chick-fil-A? Тийм, за навъя навъя. Явъя явъя. Оо шил зүүх юм уу? За бид Дэнэдийг өнөөдөр аав нь сая мэс засалд орчлоо. Айгу уднаа гэнэ. Бидэд хүнсээ авъя. Аа. Хүнсээ авъя. Гаръя хүүхдүүдээ энд байдаг. <gasps> You almost fell. Энэ юу асгаа хийчихвээ. Яна энэ are we gonna go with this makeup on? Энэ вэ. Ээж энэ охин будагтайгаа явна гэдэг шүү дээ. Одоо яах вэ? За яах вэ? Хүүхэн авчиж. За яг бүжиглэсэн л хүн байгаа биз те. За, let's go inside. Явъя миний хөө. Миний хүүхдээ чи айхтар хортой гарна. Миний хөө гараа гэжтэй. Хамаа. Give me your hands. Grant. Аа, эмээ болоо. Эмээгийн шил мэл гялалзаж байна. Эмээгийн шил гутал хоёр гялалзаж байна. За явъя. Mommy, look, it's a Манай энд өглөө бороо асгараад бүр юу вэ? Асгараад байсан чи одоо юу ачиж. Аймар халуун болчих. Явъя хүүхдүүд ээ. You guys hold hands. Манай хүүхд тааж гэж байгаа. Үгүй машин байна уу? Үгүй гайгүй юу? Нэг сайн дураараа хайж гэж байгаа. Тэр хайж. Аймар хурдан ингээ ажил хэрэгч юм. За болно миний ээжтэйгээ хөтлөө явъя одоо. За яв. Аа, гар мараа хөтөл ингээ хэн хилцэн ээж нь хэлсэн юм билээ нэрээ сая. Oh, you guys are so cute. Should we go? Should we go in? За бид тэгээд молын гадаа ирсэн. Мол руугаа орлоо. Өнөөдөр ер нь аягүй хийх явсан өдөр байна. When it's Magic Day. Энэ хоёрыг хардаа аягүй хөөрхөн гар хөтөлсөн явж. Миний муу толгой дээр нь. Толгой дээр нэг малгай тавьсан. That's not no. Энэ нь тоглоомны малгай байхгүй юу? Чи малгай байсан. Энэ хүүхдийг хараа энэ хөөрхөн алхаад байгаа шүү. Миний хөө Ээж нь хүүдээ нэг малгай авч өгье. Малгай газ цааш шидэлсэн. Тоглоом малгай тий. Тоглоом малгай өмсөөд энэ миний малгай авч өгье гэсэн чи тгий гинэ. Энэ Marshalls гэдэг нэг дэлгүүр байгаа. Ийшээ ороод малгай аваад өгч. За яасан сайхан. It's okay, it's okay. It's okay. Энэ готлоо хямдарсан юм уу? Энэ л харагддаг. Let's buy this. Oh, you're gonna buy this for who? For you, Mama. For me. Ээжтэй ийм гутлаа авсан аа. Анаад ийм. Эмээд эмээгийн гутал авч өгöd дээ штэ. Ойлгож байна уу? Эмээ бол ийм гутал сонирхно штэ. Ийм биш. Тийм үлээ эмээ зэ ямар гутал авсан бэ? Ямар инээдтэй чи ямар инээдтэй юм бэ? Ээжид ийм гутал өмсөх гээд штэ манай хүүхд. Тэгснээ ээжтэй болохоор арай гайгүй юм. Чи бодвол. Наас аягүй хөөрхөн байгаа биз. Ийм гутал юунд өмсвөл гоё юм те? Өмдөн дээр? Mama. Ийм гутал өмдөн дээр өмсвөл гоё. Миний охин яасан? Аа харин тийм өмдөн дээр. <gasps> Did you get that shoe for me? No. Thank you. Чи миний хардаа. Ийм гутал ямар байна манайхан? Ийм гутал моодонд орчоод байгаа ш. Хөөрхөн юм энийг хараа. Гэхдээ энэ шиг хөөрхөн биш юм байна. Миний энэ хар шиг. Тийм ээ нөө. Миний хар чи цэвэрхээр нь аягүй хөөрхөн юм биш. Чи одоо зөнчөөд. Яаж яхад хүүхдүүд давхар шопинг хийж байгаа юм аа. Манай энэ Christmas үеэр ерөөс юмгүй байдаг гэж. Зун болонгуут зөндөө олон гоё юмар дүүрчихэ. Одоо чинь Клэрийн төрсөн өдөр болно. Мол дээр ганц тоглох байсан уу эдрийг? Аа? Тоглох байсан уу юу? Юм идүүлээгүй байгаа юм чи. Жоохон юм идүүлчих дөө. Open this. Ээж нь яваад хоолоо аваад ирсэн тийм ээ. Манайд энэ ч тоглож байгаад би сая хоолыг авчираад өгчлөө. Эмээгээр онгойлголчих. Эмээ нь хумстай. Энэ сая гадаа байж байсан чинь юу яагаад юу хууй салхи нөө салхитай торнадо болдог энд. Тэгээд юу аюулгүй газар шелтерт ор гээд ийм газар бид эдийг оруулаад ирлээ. Бол мол дотор яг аятайхан байж байсан чинь. Гадаа юу бороотой нөгөө юу торнадо ч одоо юу юм бэ? Хууй салхи. Аа яа. Хуу салхи болох гээд байх шиг байгаа юм шиг байна. It's okay, guys. We are safe. We are in the shelter now, okay? It's gonna be okay. You have a tornado coming? Yeah. I think tornado is coming. We're just gonna stay here until tornado stops, okay? Яг гоё хоол идээ гэсэн чинь юу атсан. Ийшээ аюулгүй газар л орог оруулсан. Миний хүү хоол идэж. Тийм. Can I try? A tornado warning has been issued. Seek shelter in a designated area. Яриад байж. Нөгөө ярьдаг юм аа л яриад. Are you gonna get comfortable now? Huh? За, бид хэд бараг энэ чинь 30 40 минут байсны эцэст гарахар шийдлээ. Тэ? Гадаа ийм гоё штэ гадарсан чинь тэ. Ийм гоё шал худлаа газар. <laughs> Бид хэдийг шал дэмий 30 минут айгүй сонин газар сууж байгаа гадарлаа штэ. Жоохон бороо орсон юм шиг байна тэгэхдээ. Сандраагүй байгаа сандаргаа тийм. Тийм, яаж яах тэр чимээ нь аймар муухай дуугардаг. За, бид тэгээд нөгөө нэг машина тавьсан газраасаа өөр дэлгүүрийн хаалгаар гарч ирсэн одоо. Юу яхас? Ингээд тойроод яваад дэлгүүр рүү машина олж авъя даа бид хэд. Бид хэд хүнсээ авах ёстой хүмүүс замаараа гэрийн тавилганы гэр чимэглийн дэлгүүрт, би ёстой гэр чимэглийн дэлгүүрт айгүй дуртай. Ийм төмөр баатар матрыг хэн ч гэртээ чимж тавих юм байгаа юм. Аа, тэгээд баатар залуучууд энэ тавих. Баатар маатар дуртай хүмүүс л тавина ах та. Одоо тэгээ гэр чимэглэлд ер нь юм farm modern орчин үеийн хөдөөний одоо монголоор ярих юм бол бас л нэг чимэглэл байх юм тэндээ тавьдаг. Би бол орчин үеийн тэр нөгөө хөдөөний засланд дуртай ч гэсэн илүү нөгөө нэг орчин үеийн юмдаа дуртай юм билээ. Гэр чимэгтэй. Гоё сандалнууд. Энэ чинь бас яг TJ Maxx шиг тавилгуудаа 50%-аар шүү. Тавилга чимэглэлүүдээ 50%-аар хямдрал зардаг юм билээ шүү дээ. Би гэрийнхээ гал тогооны ширээний хажууд нэг тавьдаг хөөрхөн зураг авмаар байгаа. Хэлээр толгоондоо зүүсэн ч гоёлоо үзүүлмээр байна гэнэ. Манай охин 3 долларт багц юм авч болно гэсэн чинь ийм сонгосон тий. Ээж, энэ ямар гоё юм бэ? Энэ гялалзаад байгаа энэ. Энэ гялалзаад байгаа зураг энэ. Одоо нэг манай гал тогооны тэнд нэг хана байгаад байгаа ш, сул хана. Тий. Тэрэнд ямар байна? Зохицохоор байна уу? Зохицсон шүү дээ. Айгүй гоё, зүгээр хажууд нь гоё гялалзсан толь байгаа штэ манай гал тогооны ширээний хажууд. Маа яг тэр нэг хана л хоосоор гэдэг байгаа байхгүй юу? Тэнд яг ингээ гозоолгоо тавьчвал хөшиг нь одоо жоохон иймэрхүү цэгэр штэ гэтээ. Ийм одоо ер нь юм ямар ч утгагүй мөртлөө ийм хөөрхөн юмнууд ханандаа хүмүүс тавьдаг болсон мөлий. Юунд бүүмэд мөртлөө юу? Тий, юунд бүүмэд мөртлөө гоё. Өмнө уусалт нь юу яд юм шүү. Юмтайгаа чимдэг. Ханаа нэг хоосон харагдуулахгүй тулд. Тэгээ юу мөнгөний уусалт авангард загвар юм. Үгүй, энэ миний хүү. Миний хүн шиг жаргалтай залуу байсангүй. Саяны тэр өрөөн дотор л. Хай. Энэ ара болор Яа, болор сандал дээр хэн сууж хоол идэх юм? Болор сандал дээр нэг суучих. Одоо яагаа вэ? За, зургийг ав. Ой, байхгүй. Can't look at me. Ээж рүү хар даа миний хөө. Аа. Аа. Хоол гэнэ. Энэ манай охин лусын тагна юм олчлоо. Тэр ёстой татаж чангаагаад юу болчихоо. Вау. Хаанаас за наа чи арай биш юм байна миний охин. This is dirty хана. Яки яки яах юм миний охин. Why? Яах юм бэ? You have a blanket already, миний охин. Өөр харин гоё юм юу байна? Авахгүй ч гэсэн ингээ нүдэ баясгаа явах гоё идэх те. Өө, миний охин яах юм бэ? The baby princess and a unicorn. Let me see. It doesn't have a horn. Missing his horn. Missing her horn? Yeah, we have lots of toys at home. But Mom, we don't have a unicorn. Тоглоом хараад аймар баярлдаг мөртлөө гэртээ аваачихаар тэгээ тоглохоо больчихдог шүү дээ чи өөрөө. Oh, a unicorn. Oh, so cute. We can only buy presents or toys for holidays and birthdays. Mommy, donuts. Adeline got those. Adeline has those. Oh, that's right. She does have those, huh? We should buy some. Яана гэж орилоод байгаа миний хөө. Бид хэд сая явж явж байгаад одоо оройн хартаа шөнийн бараг 10 цаг болж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд хүнсээ авчаад хүнсээ аваад нөгөө mall дээр чинь юу яасан ингээд юу шуурга болох гэж байгаа гэж биднийг жоохон байлгаад mall оосоо гараад дэлгэр мэлгэр ороод тэгээ явж байгаад камерны маань зай дуусч унтраад жоохон алтац. Тэгээ тэрний дараа хүнс мүнсээ аваад явсаар байгаад ирэх гэсээр байтал одоо 10 цаг болчихсон байна. Тэгээ би Брентийг бодож исэн ёстой гайхаж байхтай. Миний утас бас унтарчихсан. Тэгээд бид хэдийг шөнийн 10 хүртэл яваад гайхаж байгаа хта гээд ирсэн чинь өөрөө байхгүй. Одоо л ирээгүй. Нэг айгүй удаан хагалгаанд орно гэж ирсэн. Мэс засалтай орчлоо гэж ирсэн. Тэгээд тэр нь одоо л үргэлжилж байгаа юм шиг байна. Аймар удаж байна хөөрхий амьтан. Хоол молоо өөрөө аргалаад идсэн байх гэсэн чинь идээгүй явж байгаа хта. Бид хоёр харин одоо ингэж байгаад нэг жоохон идэх юм бэлдэж тавиад тэгээд сая хүнсээ цуглуулахад том хоёр яга тэргэн дээр нь түрээд унтуулаад хажуудад түрээд явсан. Тэгсэн чинь манай том сэрчлээ сая. Тийм ээ миний хөө? Миний хөө нэг юм малгай авахуулсан тэрэндээ айгүй туртай баярлалаа. Тэ? Do you like your hat? Yeah. Yeah. Сая малгай нь юунд эмээн нэг юм дотор хийцэн байсан чинь малгайгаа хайгаал хайж хайж байгаа нэг юм олоод одоо санаа нь амарчихсан байж. Did you have a good day today? Yeah. What was your favorite part of the day? Get the gummy bears. Getting gummy bears? Yeah. What? You look so tired. So sweet. Хөөрхөн шүү дээ чи. Одоо бид хэд ингээ унтъя дөө. Манай нөгөө хэд маань юу хийж байгааг яаж унтаж байгааг харуулах вэ? Клэр маань аль түрүүн л ядраад унтаад өгсөн нөгөө өглөө найзтайгаа тоглоод зөндөө гоё гоё юм хийгээд миний өвч өнөөдөр их завгүй байлаа шүү дээ. Завгүй өдрийг өнгөрөөсөн. Хөөрхийдөө ядраад нам унтчих. Грэнд маань бас ядраад тас. Бүр бөөн баяр орон дээрээ тоглоо явцсан. Бид чинь бараг оройн 5-аас ингээд шөнийн 5 хүртэл явчихж байгаа юм чинь. Биш ээ, шөнийн 10 хүртэл 5 цаг. За бид хэд vlog оо энэ дээрээ дуусгалаа. Тэгээ та нартайгаа дараагийнхын vlog оор уулзлаа. Түр баяртай. Баяртай..